Улаанбаатар, Баян зүрх, Монголиа гэдэг шиг. Сайн байцгаана уу та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэхэн подкастаараа дахин уулзж байгаадаа маш их баяртай байна. Ингээд өнөөдөр миний хувьд маш гайхалтай нүүр урлаач. Тэгээд үнэхээр гайхалтай сэтгэл татам манай дүү маань ирсэн байгаа энэ хүн бол ирэхэс байна. Сайн уу. Иртэйг нь бурхан урлаач гэж. Нүүр одоо үнэхээр л одоо тэгээ нүүр наад нь нэрслэш ихлий заяа. Нүүр бодоггүйгээр бол хинч биш гэж чинь. Нүүр бодогчсон ч гэх. Нүүр урлаач гэх юм. Гэхдээ чи яг алунгээр нь дууд бол чамд гоё хэт юм бэ ер нь. Артист л гэдэг бол. Артист. Одоо чамайг чинь drag queen байх чинь drag king vanity гэвэл тэнэг бас. Харин тийм ээ бас хэцүү байдаг л та. Тэгээ заримдаа бас жинхэнэ нэрээр дуутахаар бүр эвгүй байдаг л та. Тайзан дээр хахад те ингээд миний иргэний үнэмлэхийн нэрээр дуутахаар би үнэхээр гайхалтайгаар эсэргүүцдэг байгаа. Тэр шиг л юм байна те. Артист. Ер нь ингээл ажаад хахад одоо манай эрхсийн маань хувьд нэлээдгүй чамгүй олон жилийн турш те яг артист гээд мэрэгжлийн артистаар ингээд явж байгаа гэж харж байгаа. Би бол юу гэхээр өөрөөр та одоо бодуулаад хэдэн жил болчихоо. Битгэхгүй таалж явснаас тоолж явсангүй шиг. Бодож явснаас тоолж явсангүй гэдэг борохоор ойлгох үү те миний дөө. Бодож явснаас тоолж явсангүй. Гэхдээ яг айгүй олон жилийн турш би ингээд бодуулж байгаа. Тэгээд ер нь бол юу гэдгийг бидний хувьд одоо артист гэдэг яг мэрэгжлийн урлаг гэж яг өөрөө юу вэ те одоо тайзан дээр харагдуулахад те энэ бүхнийг ингээд сурахад өөрөө одоо хэдэн жил орчмыг зарцуулсан бэ ер нь. Ер нь сураад дууссан юм бол байхгүй шүү дээ. Хүн чинь хүүхдлээр нь суралцсан гэдэг шиг яг энэ урлаг ер нь ямар ч мэрэгжилд туршлага гэдэг зүйлийг цаг үе дагаад хүмүүсийн хүсэл сонирхол өөрчлөгддөг адил тэрийг адилхан ингээд суралцаад явж байдаг. Эхэлснээс хойш одоо гэх юм бол бараг 7 жил болох гэж байгаа. 7 жил мейкап хийгээд. Яг энэ хугацаанд шүү дээ. Ер нь яагаад ер нь ингээд мейкап артист болъё гэж юу шийдсэн юм бэ? Бусдыг ер нь бол их жаргалтай болгодог. Дээрээс нь би өөрөө маш их жаргалтай болдог. Дээр нь би мөнгө олдог. Ер нь анх нэг Facebook дээс нөө тийм одоо нэг өөрчлөгдөв бичлэг байдаг шүү дээ. Одоо жоохон хэцүү амьдралтай ч юм уу хүн ч юм уу эсвэл нэг жоохон нэг галын усал бид нар ороод ч юм уу нэг юм нүүрэн жоохон гимтсэн ч юм уу те. Эдгүүт мейкап хийгээл нэг амар өөрчлөгдөөл хүмүүс сэтгэл хөдлөлийг бичдэг шүү дээ. Тийм бичлэг анх үзэл ер нь надад айгуугаа таалагдчихсан байхгүй. Гэтэ би яг өөрөө нэг артист болох юм болоо гэж мөрөөдөж байгаагүй. Миний мөрөөдөлж ер нь бүжигчин болох байлаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ би чинь бүжигчнэр сураад төгсөө тэгээд дижитал гавьяат толно гэж боддог байсан ч одоо мейкап артист болцсон байна. Чи яг ямар бүжгээр хичээлдэг байлаа? Монгол Улсын консерватор гэдэг урлагийн дэд сургууль гэж байгаа шүү дээ. Тэр нь болохоор бүжгийн жүжигчин мэрэгжил дипломын дээр тийм байдаг. Тийм үү. Бүжгийнх нь урсгал чиглэл нь болохоор яг үндсэн төгссөн мэрэгжил Монгол бүжиг. Апостол бол яг нөгөө нэг балет, орчин үеийн бүжиг, гинэ тэрэг гэлтэй. Тэгээ тайзны амьдралд хэр их тасчихсан ер нь тайзны амьдрал би ийм ч одоо тайзны урлагийн ямар ч одоо шоу ч юм уу үзүүлбэр ч юм уу те урлаг байна уу үзэхэр би өөрөө ингээ огшоод бүр ингээ амар гоё баярлалтай гэсэн тайзан дээр өөрөө гарахаар амар айцтай болчдөг. Одоо би ингээ лайв маяг бичлэг гэдэг одоо ингээ чөлөөт ярьдаг хэрнээ яг ингээ эндэр дээрээс ч юм уу одоо ихтгэл тавих ч юм уу элдэн зам дөрөлтөд ороод яриа шүү дээ. Тэгэхээр бүр ингээ олон хүн харахаараа ингээ гацаад стажийн мэдрэл мут болчдөг. Тэгээ би ер нь баг бүжиг урлаг тэрнээс урах болоод байсан баха. Тайзнаа гарахаар ингээд мэдрэмжгүй жоохон юм паник болоод. Тэгсэн юм ингээд дуртайгаа тэдэг урлагт айгуу дуртайгаа тэдэг. Тэгээ манай хөгжим мужийн коллеж ч угаасаа нүүр будалтын тайзны будалтын хичээл гэж ордог байхгүй юу? Бас тийм үү. Тэгээ тайзны будалт, тайзны жүжиглэл тэгээд нэг жил ордог. Тэнцэнээс ирэхэд анх нүүр будалтанд амар дуртай болсноо ойлгосон. Тэгэл зүгээр хуваараа тоглолтын будалтыг хийгээл хүмүүсийг будаал өөрийгөө будаал ингэ явж байгаа л ер нь бол өөрөө дуртай гэдгийг ч бараг мэдэхгүй заяа. Гэхдээ яг нэг бүжигчнээс өөр би яг юу хийж чадахгүй яаж нийгэмд ер нь бол те ажил хөдөлмөр эрхлээ давхар өөрөө жаргалтай байгаад хүмүүс хэрэгтэй хүн байх вэ гэж бодож байгаа гэсэн чинь чаддаг юм аа чагсаага боцсон чинь бараг мейкап л байхгүй. Бүжиг мейкап тунгуудаа би бүжигээс бойлж байгаа юм чинь гэл мейкап гэл шолооч. Чиний хамгийн анхны багш хэн байсан бэ? Мейкап артист бол. Мейкапын хамгийн анхны багш манай хөгжим мужийн багш шүү дээ. Бүр суурийг нь те. Суурийг нь. Эрдэнэтар багш. Тэрний дараагийн багш нь болохоор Сабрина мейкап студ гэдэг Сабрина багш маань байна. Сабрина гэж. Сабринагаа анзуул гэсэн Монголын бас юм шилдэг артистуудын нэг.
Яг би ингээ бяцхан түүх ярихад 2008 оны одоо тэр чинь 8 оны хавар лсэн шиг санагдчихээн бид нар нөгөө бороотой юу? Бороотой хавар. 100 айлын тэр нөгөө юуны 100 айлын тэндээс бид нар нөгөө ингээл будуулаад ингээл одоо манай гайхалтай алдартай мейкап артист Батбол дах маань ахаараа будуулаад ингээл шоуроо яваал ингээл явах замдаа ингээл яг ингээл хаалгаа будуулаад ингээл тэндээс ингээл гараал ингээл явсан чинь ингээ нөгөө юм дээр үтэн такси макси дуудана гэж юус байхгүй ш та гараал өргөдөг байсан тий. Тэгэл ингээ 3 дөрвөлээ ингээл будуулж гараал. Тэгэл ясан чи такси зогсдгүй нөгөө тэрнгэр чи ингээ баахан нөгөө цэргүүд нөгөө зам ам тасдаг байсан үе. Тэгэл тэр үед чинь нөгөө бидрэг чи мэдхгүй шүгэлдэж мүгэлтэхээр бид нар чи хөөрөөл амар хөөрөөл ингээл суугаал. Тэгэл таксинд ингээл ороод ингээл ясан чи нөгөө угаасаа эмхтэй ингээ харагдаж байгаа хэрнээ дандаа нөгөө нэг юм эрэгтэй хоолойтой хүмүүс байгаа шүү дээ тий. UB Palace гэсэн чи хүй дүүнэр хайчих чинь. Тэгэл сойсийнхан байна. Сойсын төгсөх курсд диплома хамгаалахгаа явж байна хаа гэл. Тэгэл хэлээд буужсэн ингээл нөгөө одоо хөрхи UB Palace манд орсон л та. Гэхдээ яг хуу тэрний нөгөө Flower Night Club гэдэг тэр нөгөө гей одоо үтчлэгүүд зохион байгуулагддаг байсан байхгүй. Тэгэл энэ тухайн үед нөгөө нэг ингээд нөгөө будуулаад ингээд хамгийн анх үзүүлбэр үзүүлсэн юм уу? Хагны тийм яг нөгөө хамгийн анхны үзүүлбэр үзүүлсэн яг нөгөө 100% дээр жинхэнэ хайрыг хайсан гэдэг тэр юун дээр бол үнэхээр яг тэгэж гарч ирсэн. Тэгээд яг хөө ингээд нөгөө нэг цаг хугацаа эргэх тусам одоо тийм нөгөө бас эн чинь нөгөө хөгжил байгаа тий. Тэгээд ингээд эрхэс маань бол одоо үгдгийн драг урлагийн ялангуяа драг урлагийн нүүр бодолтон дээр бол үнэхээр одоо хөгжлийг бол үнэхээр авчирсан хүний нэг гэж би одоо боддог. Баярлалаа. Тэгээд энэ одоо их сэтгэл зүрхийг айгүй хүнэлж явдаг юм аа. Тэгээд өнөөдөр подкастт орохоор ирсэн явдалд үнэхээр их баярлж байна. За баярлалаа. Чигэд амьдралтай хүнд урж үзсэн үү? Түр рекламны пауз. Өнөөдрийн дугаарыг ивент тэгсэн залуу сэрүүлмэн төв төрийн бас байгууллагатай маш их баярлалаа. Та бүхэн залуу сэрүүлмэн төв төрийн бас байгууллагатай холбоотой мэдээллийг доогуур хаягнуудаас хүлээн авна уу? Би амар дурламтхай. Гэтэ мартамтхай. Үнэг зартайч үнэндээ тэр мартамхай гэдэг юм биш үү? Яагаад тэ мартчихад идэх юм? Тэгэл дараагийн гайг хүмүүс гарч ирэл тэгэл дурлал мартаал. Дурлал тэгж амар амархан гарч ирд юм уу? Тэгэл гудамжил явж хата дурлаж наацах. Тэг салснаа яаж мэдхүү тэр үнээс? Дараагийн үнэ бодогдлоо өө салцсан байна. Ой. Гэхдээ одоо ингээд чиний бодлоор одоо тэг ингээд мейкап артист хүн гэж юу нь яг ямар байх хэвтэй? Мейкап артист хүн ямар байх хэвтэй? Одоо ямар хүсэл эрмэлзэлтэй юуны төлөө байдаг байх хэвтэй. Би нөгөө сайн мэдэхгүй л байна л та. Яг үнэнгээ хэлэхэд бол тэгээд тэрнтэй адилхан бас над чиг аягүй олон хүмүүсээс сайн мэдэхгүй л байгаа. Ер нь бол бусдын төлөө байх сэтгэлтэй байх. Яг л эмч хүн шиг байхгүй. Одоо эмч хүн бол одоо өвчтөе хүнийхээ өвчнийг зөв онцлоод эмчилж чадвал ад жаргалтай байлгадаг. Мейкап артист хүн мөн адил одоо хүний хэдий гаднах үзмж одоо харагдах байдлыг засаж будаж өөрчилж байгаа ч гэсэн тэр хүний тухайн одоо өөртөө ихтэй байх байдал хүсэл тэмүүлэл урам зориг нь бүр бадрааж өгөх хэрэгтэй гэдэг байхгүй. Тэгээ бусдыг ер нь жаргалтай байлгахын төлөө бусдын төлөө сэтгэлтэй байх хэрэгтэй. Бусдаар бол мөнгөний төлөө артист байдаг. Тэгээ ингэсэл болоо гэлтэй. Тийм ээж болохгүй гэж би боддог. Гэхдээ одоо жишээ нь чиний хамгийн анхны ингээл мэдээж бүхэл ямиг нэг дагаалгүй эдийн засаг явж байдаг тийм мөнгөний асуудал явж байдаг. За орлого зарлагын асуудал байна. За тэгэл дээрэс нь энийг яаж доктортой байлгах уу гэл ингээл шинэ бизнес санаанууд гэл ингээл маш олон зүйлүүд гардаг л да. Гэхдээ чиний бодлоор одоо юу гэдгийг хамгийн анхны одоо ингээд нэг олж исэн орлогоо дурсаач. Хамгийн анхыг мейкапаар олж исэн орлого юм бол би нөгөө говь сумбарт бүжигснээр ажилладаг байсан аахгүй. Тухайн үед үнсэн мэргэжлийн хажуугаар өвлийн хүйтэнд тэр амар гоё энийг би өөр юм ярьж байгаагүй чамд л ярьчаа. Бидэнд бас 15,000-аар нөрөөддөг байсан. Тэгээд хойч мэргэжлийн мейкапнаар төгсөөд яг ингэ ажлыг гэсэн чинь 30,000 гэсэн чинь орон нутгийн хүмүүс чинь хүнтэй чөлөөж аваад. Тэгээд 15,000-аар нөр будгаа. Тэгээд тухайн үед чинь говь сүмбэрийн ч одоо хүн амт би чинь танил манил биш. Би ч одоо жоохон хүний нутагт байгаа шүү дээ. Говь сүмбэр маань найзууд байх байхгүй. Тэнгуут ингээд супермаркет орцны үүд инээд хэрэгээр ингээ би өөрөө ингээ төрх ингээ юма бэлтцсэн аппликейшн дээр зураг хяналтын аппликейшн дээр үр бодолтын before after-ын зургийг нагаал тунгуудаа нөгөө нэг фото цаасан дээр шивлэн
бичгийн цаасан дээр шивлэл ингээ орцонд хүүтэн нэг өөрөө скотчтой наагаа заяа. Дэлгүүр дээр дэлгүүрийн ингээд нэг тухайн нэг аймгийнхаа том дэлгүүр номын шиг том дэлгүүр гэж зөвшөөрөл авч каасан дээр шнаагаал гадаанш наагаал бүх орцнууд дээр орцны давхар болгоно наагаал. Тэгээ халтуур хийгээл амар их будчихсан. Амар их мөнгө олсон шүү. Нөгөөд нь 200 мянга л та. Тэгээ тэрийг голохгүй яа хойд надад амар их маш их мөнгө өгөхгүй. Тэгэл чармаа аж тэр мөнгө олгоод тэр мөнгөө тэгэл мэдээж өөрийнхөө дуртай хэрэгцээтэй зүйл болох будгандаа маш их зардаг байсан. Будгийн үнц нь угаасаа маш өндөр шүү дээ. Тийм шүү. Тэрийгээ дагаад будалтын үнэ дагаад өсдөг шалтгаантай байдаг. Тэгээ би олцтой будганд тухаангууд дурлсан. Яг л ингээд өөртөө ашиглах гэж байгаа юм шиг надаа ингээд тухайн жиглэл бөмбөр одоо юу гэдэг баян зүрх заах ч юм уу. Ер нь бол аль боломжийн яг л нөгөө нэг санхүүндээ тааруулаад аав. Тэгэл төвшин ахихын ярээр цалин бодоод ажил ороод цалин мэлэнтэй мейкап хийгээ явж байгаа шүү дээ. Тэгэл олж байгаа яригээрээ ерөөхдөө улам сайжруулаад би бүр донцсон байсан байхгүй бараг амар. Архин донцсон гэж бараг будган донцсон заяа. Үгүй гэхдээ ер нь бол ингээл ямыг чинь альва нэг зүйл чинь ингээл цаашаа ингээл хөгжөөл дэвшээл те. Ер нь ингээл юм чи ер нь сайжрах жахалт ингээл үргэхтэй штэ. Оролцоо маань өөрөө яг ямар вүлээ гэл ингээл өөртөө ингээл бодонгууд би те гарлагдчихэж орлого авнаа. Тэгээ ер нь уус тэр төр тогтолцоо ч үнэн байхгүй. Зарж ээж одоо өгж ээж авдаг. Хүнд ямар нэг хүн хоорондын харилцаа хүртэл заавал эд материалаар биш. Хандлага те хүнд одоо эвтэйхэн хандлага өгч эргүүлж өөрөө маш гоо хандлагыг хүлээж авна. Тэгэхгүй баян хүнээс аваад ах юм бол тэр одоо ер нь бол оршин байх байдал нь ер нь тогтох байхгүй хаа. Оршин байх тогтол байхгүй тий. Жишээ нь ингээл маш ингээд нээлттэйгээр ингээд эрэгтэй мейкап артист гээл ингээд ер нь сүүлийн үед л ингээд айгүй дэлгэрэнгүй ингээд эрэгтэй мейкап артистууд ер нь айгүй ингээд олширч байгаа шүү дээ тий. Тэгэл энэ их олширч байгаа ч гэж ер нь олширх нь зөвл байх. Тэгээ маш олон хүмүүс байх тусмаа тэр чинь тэр индастри чи өөрөө өрсөлдөөнтэй болоод ингээд нэг илүү гоё ингээд нөгөө гэдгийг хөгжих тий. Тэгээ энэ Монголын энэ одоо мейкап артистууд ер нь хэр хөгжсөн юм бэ? Маш сайн хөгжсөн. Тэрийг юугаар нотлох юм? Будалтаас нь, ур чадвараас нь, дэлхийдээ өрсөлдөж байгаа байдлаас нь тэмцээнүүдээр харж болно. Альсвал одоо ингээд яаж хөгжсөн бэ гэдгийг нотлоод байх хэцүүлдэг. Гэхдээ хэр их хүмүүс одоо үйлчлүүлдэг болцсон юм. Хэр их хүмүүс ойлгодог болцсон юм. Хүмүүс тэр ойлголт авч ээж, өөрчлөлтийг мэдэрч ээж, үн цэнийг мэдэрч ээж тэрэн лөө одоо ингэж тэмүүлэх одоо тэр тэмүүлэл нь их байгаа. Тэрийгээ дагаад артистууд улам сайжирч байгаа. Одоо ерөнхийдөө сошиал одоо маш сайн хөгжөөд хүмүүс үзэж харах юм зөвхөн зурагтаар бус одоо Instagram, TikTok юу гэдэг бүх одоо платформудаар олон юмыг харж байгаа шүү дээ. Яг л нөгөө нэг те drag queen гэдгийг бол зөвхөн Монголд ингэж хийгээд хахад ер нь бол яг ямар хүн байдаг хүмүүс өөрсдөө олоод хайгаад үзэж чаддаг болцсон. Тэ? Гэхдээ яг нөгөө монголчуудын хувьд харьцангуй сүүлийн үед нөгөө судлаач сэтгэхгүй ч юм уу айлсгол юмыг нэг ярин хайж үзэх үнэн зөвийг нь ялган таних юм мэдрэмж нь ихсэж байгаа явдал би айгүйх баярлалаа даа. Тэ. Тэгээ одоо жишээ нь ингээд мейкап артистаар ч юм уу ингээд Монголд юу гэдгийг одоо дэлхийн аврагын тэмцээн бол ингээд болдгол ах л та. Тэгээ яг одоо юу гэдгийг яг тэр тэмцээнээс одоо манай монголчууд маань тэ хэр их өрн шагналыг хураан ирдэг болдоо. Зөндөө авд юм бэлээ. Би өөрөө бол тэмцээний артист биш аахгүй. Тэмцээнд бэлдэж одоо чинь бас зүгээр харахад ингээл будаад ялчаад байгаа юм шаард нь ер нь маш олон хүмүүсийн хичээл зүтгэл төлөвлөгөөн дээр ер нь суйрлаад гэх юм уу та. Мэдээж ур чадвар байгаа л та. Тэгээ яалтчгүй ингээд драг урлагтаа бол 3 салбар бол яалтчгүй бүр үнэхээр их нийлэх ёстой гэдгийг. Ус, мейкап, хомс гэсэн 3 салбар. За яг хомсны салбарыг бол оруулж иж болно. Гэхдээ бидний хувьд хомс ингээд зүүх нь бол ерөнхийдөө жоох нэг төвхтэй байгаад байдаг те хөдөлгөөнийг саад учруулдаг гэдэг ч юм уу те ингээ айгу хэцүү байгаад байдаг. Гэхдээ ер нь бол юу гэхээр бидний хувьд одоо хувцал бол нэг асуудал биш болчихж байгаа. Тэ. Мейкап бол мэдээж нэг appointment одоо цаг таарвал үнэхээр сайхан балжин нэм даш нэмтэй байдаг. Тэр нэг одоо юу гэдгийг ингээл за өнөөдөр шоутай тэдэс бодвол ингэж ерөөс нөгөө хэлж цаг авч чадахгүй тий. Яг ингээл 7 8 одоо жишээ нь өнөөдрийн цаг чи юу лээ 8 хоног юм уу тий 9 хоногийн өмнө баг ингэж нөгөө тий тэгжиж нөгөө нэг ингэж нөгөө компьютерм хийгддэг. Тэгэд бас хүмүүсийг бас нөгөө нэг одоо юу гэдгийг цаг тухайн үедээ бас нөгөө юу гэдгийг монголчуудын нэг юм нэг бас нэг нийтлэг зан чанар байна л да. Цаг тулгадаг уу? Тий одоо очиж байна уу? Тий.
Амар гинтэй. Тэр яг яадгийг өөр нь мэдхгүй одоо бүр гайхдаг шүү дээ. Би нөгөө тэгж үзээгүй болохоор ингээд төлөвлөөгүй ажил гинт гарч ирдэг байж магадгүй. Аль эсвэл одоо нэг бодож эцсийн шийдвэр нь одоо за энэ оцсон дээр юм байж бодвол гинт холбогдсон юм шиг ба. Тэгэхээр ч энэ аль үжи appointment таа. За яг зарим нөгөө тийм өдрүүдэд зарим цагуудад гэх юм уу те. Цаг нь таарах юм бол гинтийн байдлаар цахалаа авч болох байхгүй юу. Бусдаар бол ингээд одоо чи боддоо ингээд ингээл өдөржингөө ажил дээр хүн байхгүй ингээл хүлээгээл хин над дээр бодох болдоо гэсэн баг. Бараг тэрнийхээ оронд өөрийгөө хөгжүүлэх одоо өөр ямар нэгэн ажил эсвэл өөрийнхөө одоо нэг тийм бүтээлч ажиллаа зориулаад яа сормоос будгуудаа ингээ үзээд явах ч юм уу эсвэл өөр артистуудтайгаа уулзаад одоо ажлын туршлагаас нь хуваалцах ч юм уу. Эсвэл ямар нэгэн байдлаар хувийн байдлаар кино үзээд ч юм уу хоол унд явах. Тэгэхээр одоо чинь ингээд нэг юм мейкап артистуудын холбоо гэж байдаг юм байна. Бага нүүр бодолтой холбоо гэж байгаа, үсчсэн гоо сагчны холбоо гэж байгаа. Байдаг. Гэхдээ би ямар нэгэн холбоонд явахд хариалагддаггүй. Тий. Гэхдээ би чинь нэг төрийн бас байгууллагын хүн болохоор бас тий холбоо гэдээс ингээд нэг ямар нэг юмд хариалагдчих гал үзээд. Гэхдээ яг хоо магадгүй Монголын эрэгтэй мейкап артистын холбоо гэж би болох юм чинь билээ. Яна тийм байгаль ч л та гэдэг чинь. Монголч уртааш өгөхөд хитгэн л эрэгтэй артистууд байгаа. Яалтчгүй хитгэн эрэгтэй артистууд л та. Одоо жишээ нь чи байна, Эба байна, Батбол дах байна. Одоо би бусдыг бол мэдэхгүй. Би үнэхээр мэдэхгүй. Яг хоо нэг үнэхээр мэдэхгүй юм байна. Ер нь бол ингээд хийдэг ч юм уу, нэрсээр хийдэг ч юм уу, хийж байгаа хайцсан ч юм уу, хүмүүс бол ер нь бол яг ингээд тууштай явуулаад гарын 5 урандч багтахгүй ингээд гурал байгаа. Ер нь чи яагаад ингэж Монгол эрэгтэй артистуудыг баг байдаг гэж бодож байна? Хөө яг энэ чинь нөгөө нэг юу гэдгийг нийгмийн нөгөө стереотип гэж байгаа шүү дээ. Маскулинитигийн асуудал байгаа. Тэгээд дээрэс нь одоо юу гэдгийг мейкап руу эрэгтэй хүмүүс зориулж ордгоо шалтгаан нь нөгөө нийгмээс ирэх хандлага шалтгаалдаг байх гэж би боддог. Яг зөв. Ер нь бол нийгмээс ирэх хандлага бас нэг хүмүүс мэдгүй зүйлээ одоо ер нь бол их буруу гэж боддог. Ер нь тийм. Гэхдээ хуу юу гэхээр угаасаа нөө мэдхгүй зүйлийнхэн дайсан байдаг шүү дээ дандаа. Тэгээ мэдээд ирэхээр тэрэндээ үнэхээр дуртай хайртай болдог тий. Тэгээ тийм учраас бид нарт юу чухал вэ гэхээр нөгөө нэг альва ямиг ойлгох мэдлэг айгүй чухал байдаг тий. Тэгээд тэр мэдлэгийн талаар би тийм айгүй хүнд юм асуугаагүй. Би бас тэр ер нь бол мейкап бас дурлаг болсон шалтгаан гэвэл би 10 жилийн турш drag queen их шоу үздэг байсан. YouTube-ээс. Яа, сте. YouTube-ээс үзэл найз Дарьятайгаа хамт сууж байгаа л те. Орцсон сууж байгаа. Тухтайхан шиг ингээл. Сте энэ drag чи болно, би энэ drag болно. Сте. Бараг өөрийгөө drag queen бараг болно гэж боддог байлаа. Тэгээ мейкап амар гоё, үс нь амар гоё, хувцалт нь гоё, нэг стил имиж нэг тийм өстой чочирдуулам гоё. Надад амар бааж байгаа юм мэдрүүлдэг өөрчлөлтүүд нь. Тэгээд одоо жишээ нь ингээл тап гэл ингэхт чинь те ингээл бүх юм ингээл амар гоё те. Тэгээ Монголд бол юу гэхээр саяхнаас л ингээл нөгөө хөгжиж ирж байгаа. Тэгээ ер нь бол би дандаа л ярьдаг. Тэгээ хэдхэн жил болж байгаа шүү хүмүүсээ гэл тэгдэг. Гэхдээ энэ тал дээр ер нь манай одоо тий чиний одоо би бол чамайг 5 жил юм бодуулчихсан шиг санагдчих. 5 6 жилийн өмнө тий. Чи минь цэцгэн нөгөө нэг юм төлөөрийг авч яваад эргүүлж өгөөгүй юу? Энэ надад нөгөө нэг би өөрийнхөө мейкаптад хойд өөртөө зориулаад яг юм операшн дээр ингээд цэцгээр ингээд гоё юм толгоон гоё хийсэн чинь найздаа нэг өдөр хэрэглэв чинь найз нэстэ удаах гаваад байна гэж хэлээд байхгүй алга болцсон. Гэснээр яана найз алга болгоцсон байлээ. Таиландаас ч илүү хаашаа ч илүү явах. Бүр гоёыг авчирч өгье гэдээ байхгүй. Би авчирч өгснөөрөө л нөгөөт нь би бараг өөр дөр одоо мейкап хийгээ бараг болж байгаа байхгүй юу? Тэр чинь юу лээ. Тэштэй тэрнээс хойш хэрч юу 6 7 жилийн өмнөөс бодуулсан юм байна шүү дээ тий. Аим шигтэй. Нөгөө лавад болдог партинаас л хусуулсан юм шүү. Бараг тийм байна. Энд чинь бас бодолтойхон мөнгө өгөөгүй зогтчихсэн. За яас. Их чинь 0 орчууд ирэх хэлээ байхгүй. Төчнөл алга болсон гэдэг. Хормоогоо байраас алга болсон. Үгүй би ястаа тэгж аваад. Би амьдралдаа тэгээ тооцоо боцоо янз бүрийн мөржөөс одоо ерөөсөө байхгүй. Нөгөө нэг юу лээ тоолж явсан биш тэгээд. Би тоолж тооцоогоо өгдөг байгаа шүү. Одоо чи сая тоолуулаагүй өөрөө тоолоод аваар гэх. Мэргэжлийн гэдэг үг бол би аюу дуртай. Ягаад ч юм мэргэжлийн
professional те ингээд альва зүйлийг ингээд өөрөө ингээд хийх гээд тэрнийхэн төлөө өөрийнхөө цаг хугацаа амьдралыг зориулаад ирж байгаа те энэ бүх юмд би аюу дуртай. Яагаад ч юм тэр хүндэлмээр санагддаг. Яагаад дуртай? Тэр зүйлдээ ингээ өөрийгөө зориулаад ингээд маш одоо тэг хөгжөөд ирээд те өмнө нь одоо юу гэдгийг одоо жишээ нь буржаак шиг те нэг камер өрдөг байсан бол нэлээд эдэн камертай нэлээд эдэн гэрэлтэй те ийм болцсон байхыг би аюу юу гэдэг хүндэтгдэг. Тэгэд энэ хүндэтгэх хүртэл шалтгаан бол юу гэхээр тухайн хүний нөгөө өөрөө хэр их тэр дуртай зүйлдээ цагаа зарцуулж байна гэдээ харж байгаа шүү дээ. Одоо чи болоод мэдээж урлагийн сургууль маш юм нөгөө юутай штэ диктаторны маш ингээд чанга хариуцлагатай цаг барих тий одоо би одоо чамаас нэг юм хараад байдаг байхгүй юу цаг барих бүр амар. За би хэд удаа очиод хоцорж очиод загнуулж ирсэн. Би тэрийг бол мэдчихэж байгаа. Тэгээ ингээд ерөнхийдөө цаг барих асуудал байна. За тэгээд дээрэс нөгөө профешнл юмдаа хандж байгаа тий. Одоо жишээ нь би ингээд эрхэсээр ингээд бодуулахаар юу гэдэг эрхэс ингээд нөгөө надтай амар ингээд ярьдаг. Одоо ингээд энийг хийгээд ингээд энэ талд нь ингэчүүл гоё юм байна. За юу гэж бодож байна? Одоо чи өөрөө сайн хардаа гэл ингээд гэрэл тусахаар юм байна. Энэ гэрэлд ингэж харагдана гэдэг ингээд бүх юм ингээд заагаад өгчдөг. За тийм ба. За тэнгууд нөгөө эбадаар бодуулахаар ингэдэг байхгүй эба. Гээл тэнгууд нөө дохионы хэлээр битэр ингээ ойлголцчихдаг. Тэгээ тэнгуут яг нөгөө нэг юм хувь хүмүүсээ нөгөө онцлог байгаа. Тэрийг айгуу сайн нөгөө мэдэрдэг. Тэгээд энэ хариуцлагатай онцлог юу нэг юунаас гарч ирдэг. Айлсгүй зүгээр ажилдаа хандах хандлагаас юм уу? Айлсгүй зүгээр л ингээ байглаас аяасан юм уу? Юу нэг яат юм бэ? Тэгээ байглаас заяасан гэж бодлоо ярихгүй заа. Ер нь бол сургуулийн боловсрол ч юм уу, сургууль суралцж байхдаа нэг хүн төлөвшөл байгаа шүү дээ. Тэрнээс хамаарч байгаа. Хоёрдугаар гэх юм бол энэ ажилдаа хандах хандлага. Бусдыг бас хүндлэх одоо хүндлэл. Тэ? Тийм л юм байгаа. Мэдээж бол би баян хоцордгүй бол биш шүү дээ. Өмнө нь анх эхэлж байхдаа хоцорж исэн, хариуцлагагүй үйл гаргаж исэн. Тэрнээсээ болоод ер нь суралцаад дараагийн хүмүүстэй тийм мэдрэмж үүж болохгүй маань би өөрөө юм байж болохгүй юм байна. Би хүндлүүлмээр байгаа бол бусдыг их хүндлэх хэрэгтэй. Тэгэхгүй бусдыг одоо наадсахын цаг барилтаас ахгүйгээр ингээ хүндлэхгүй байхад тэр хүн намайг яаж хүндлэх юм? Тэ шүү дээ. Тэгээ би чамайг юу яаж хүндлэх юм? Тэгээ шууд загнана шүү дээ. Тэгээд загнаад эхэлнэ шүү дээ. Үгүй яг одоо ингээд бодоол ингээд яаж хахад бид нар чинь бас нөгөө бодуулах газар ч олддгоо, үзүүлбэрээ үзүүлэгч газар байдаггүй, үсэмэн янзлаад өгч газар байхгүй, хувцаач авах газар байхгүй, оёхч газаргүй ингээд нөгөө нэг ингээд одоо би бол яг ингээд драг урлагийн ингээд төлөөнөг ихэн цаашаа тий драг урлагийг ингээд үзүүлж эхэлснээс хойш хугацаа бол одоо ингээд 17 жилийн турш болж байгаа тий 17 жилийн турш 17 жилийн өмнөхтэй ингээд харьцуулаад үзэхэд одоо бол үнэхээр ингээд нөгөө нэг цаг хугацааны хувьд үнэхээр нийгэм маань өөрөө ингээд safety гэдэг ингээд хүлээж авах хэмжээний болцсон байгаа тий гэхдээ одоо би одоо ингээд чамайг ингээд тийм юм яриасаа гэж ингээд хүсэж байгаа байхгүй юу хамгийн анх одоо ингээд чи ингээд лайв хийгээл ингээд нөгөө хөгжүүлж авах үе нөгөө түүхээс яриасан гэж юм байна шүү дээ тий тэр түүхээсээ ингээд бид нартай хуваалцаач тий энэ бол үнэхээр гайхалтай юм чанан тий одоо за баярлалаа гоё асуулт байна. Одоо намайг сүүлдэж одоо мэдсэн ч юм уу мэддэг болсон хүмүүс бодохороо олон дагагчтай бусдад хүлээн зөвшөөрөгдсөн. Эсвэл мундаг хүнийг өстэй гэл шууд анханасаа хүлээн зөвшөөрөд үзэж эхэлдэг. Одоо хайрлаж эхэлдэг хүмүүс ч бас байгаа бах заяа. Тэнгуудыг анх яг юу туулж яг ямархуу мэдрэмжтэй ямархуу одоо тийм өсөлтийн өвдөлтийг мэдэрч ч юм уу жаргалыг мэдэрч ч юм уу ирснийг бол тэр бол хүмүүс мэдэхгүй шүү дээ. Нэг болгоо хүмүүсээ улангаа яриад л тийм ээ. Гэхдээ надад тэр одоо нэг тийм хэцүү зүйлүүд маань нэг одоо хэцүү бол санагдаж байгаагүй. Би яг тэр өөрхөн амар хайртай дуртай зүйлээ хийж байгаа болохоор айгүй гоё. Будганд мөнгө зараад би өөрөө хоолны мөнгөө ч юм уу, тамхины мөнгөө ч юм уу алхаад явчихтаа ингээд амар гоо тор дуран будаг авчихтаа амар гоо жаргалтай мэдрэмжийг авдаг. Гэтэ хамгийн анхны нэг бусдаас нэг хараалыг сонсоол те. Үхэж таалтаар өстой яасан өрчүүглээ. Дэлхийгээс тааруул олон зодон мөөстэй гомоостэй ир юм уу юм уу гэх. Тэгээд бусдаас амар гоё өөр мэдрэмж өөр одоо юу гэдэг ойлголтыг хүлээж байсан чинь шал өөр юм эсрэг юм. Тэгэл яг та уйлж аваад тэгэл болдог ч юм билгүүч бодно. Тэгэнгуутаа гин шар хөдөлсөн минь. Би ч амар шартай юм байл шүү.
За та нар тэгжлээ тест нэг удаа танаа их нөрөөд чинь ч байл тест найзууд чинь ч бай те цаг авах гээд очролдог бол бараг тийм мундаг хүн болцсон байна. Тест ингэх тусам чи тест нэрэ зогсно гэж бодож үгүй шүү дээ гэл те. Айгуу тийм шаартай байсан. Айгуу хичээнгүй байсан. Тэгээ ер нь бол амар дуртай байсан болохоор л тэр болгоны тесч гардаг. Тэгээ одоо хүртэл ер нь бол энэ доромжлол гэх юм уу хүлэн зөвшөөрөгдөхгүй байх байдал бол байдаг. Гэтэ бусад маш их хүлэн зөвшөөрөгдөхийн төлөө бол одоо өөрийгөө жоохон өөрчилж хүн эвдэж эхэлт юм билээ. Одоо үзэгдэх харагдах байдал, хувцлал ч юм уу эсвэл өөр юу вэ? Материаллык зүйл ч юм уу те. Энийг ингэчих юм бол энэ хүн намайг ингэх юм болов тэр хүн би таалагдах юм болов гэж хүлэн зөвшөөрүүлэх гэдэг явдал. Тэгээ ер нь эцэст ойлгосон шүү дээ. Хүн ер нь бол заавал хүлэн зөвшөөрөх хал байхгүй, заавал хүлэн зөвшөөрөх хал байхгүй. Угаасаа л нөгөө нэг хар бараан угаасаа байж ш би биеэ тоцогддог. Буруу зүв байж ш л угаасаа амьдрал гоё байдаг тийм ээ. Жаргал зовлон цогтой байдаг гэдэг шиг. Тэр нэг хүлэн зөвшөөрөл эхэлсэн чинь тэгэл хүмүүсийн хандлага уртал яг тийм болцсон. Хүлэн зөвшөөрөх хүмүүс нь хүлэн зөвшөөрөөд тоохгүй хүмүүс нь бүр тоохгүй, дэмждэг хүмүүс нь бүр амар улаанаагаа бүр хайртай ч юм уу те болцсон. Гэхдээ угаасаа тэгээд нөгөө өөрийгөө хүлээн зөвшөөрч чадаагүй байгаа хүнийг бусд хүмүүс яаж хүлээн зөвшөөрөх вэ гэдэг чинь бас айгүй том асуудал шүү дээ. Хүмүүс одоо юу гэдгийг өөрийнхөө амьдралынхаа төлөө ингээд ямар нэг зүйл хийгээгүй ажиж хэн нэгэнд буруу зүйлийг өгнө гэдэг бол энэ бол байж боломгүй асуудал надад санагддаг. Тэгээд дээрнээс ийм байгаа даа. Одоо би одоо ингээд нүр бодолд өөртөө хийгээл ингээд бичлэх гот миний гол одоо хүмүүд өгөх гээд байгаа мессеж нь юу гэхээр эрэгтэй хүн одоо ингээд нүрээ бодаал нэг парик зүгэл ингээд эмэгтэй хүн шиг те харагдаж байна, гоё харагдаж байна, сайхан харагдаж байна гэд. Тэгэхээр одоо тэрийг одоо үзэж байгаа эмэгтэй хүн те өөрөө өөртөө ихтэй болохын тулд би эзэн бас ягаад тийм өөртөө марчаатай ч юм өөрийгөө ингэ жоохон үзэгдэх харагдах байдлаасаа өөрчлөөд илүү гоё байж болохгүй гэж гэдэг мессеж өгөх гээд байгаа юм. Тэгэнгუთ хүмүүсийн хүлээж авч байгаа байдал нь болохоор өстой энийг манай хүүхдүүд үзээд яг энэ шиг нүрэ боддог болчихно гэдэг. Тэгээ ээж аваад нь нүрэ бодож чадахгүй хахад юу гэж хүүхдүүд нь дөөрхөд бодож чадхаатай ер нь бол. Тэгээ би бас хэлдэг байхгүй. Намааг үзээд над чиг хүн болчих гээд байгаа бол одоо тэр лаглаг эрдэмтэн профессор доктор одоо тийм хүмүүсэнд бол гарч байгаа шүү дээ. Тэрийг үзээд хэм болгоно яасан болохгүй л байгаа шүү дээ. Тэгэхээр нэг амар сонио сонио битгүүд юу гэж хэлмээр юм бэ? Үгүй харин тэр чинь нөгөө нэг түрүүний ярьсан те нөгөө мэдхгүй зүйлээсээ хүмүүс айгүйх нөгөө нэг имэдэг гэд те. Тэгээ тэрнээс гадна тэр нөгөө нэг одоо юу гэдгийг үнэхээр одоо юу гэдгийг хүм дэлхийн хүн болгоо одоо Билл Гейтсийн тухай номыг уншсан бол бүгдөө л баян болцсон байгаа. Тэ. Аскол бол одоо юу гэдгийг те Обамагийн номыг уншсан бол бүгдөө л ерөнхийлөгч болцсон байгаа. Тэ. Одоо турах талаар ном уншсан бол бүх хүмүүс туранхаа. Оо яанаасаа уншаад тэр ястаа хэрэггүй байлаа. Угаас турахгүй нэ. Гээ би сая хараа ингэсэн штэ. Дэглэн барьж ийн гэд баргалж нэг сар гараа сток сайхан хөнгөрлөө гэж бодлоо өглөө олоо ингээл файбер уугаал хэвээр нөгөөтгөө уугаал тэгэл араас нь юм мэдхээр зүгээр бүгээр гэл идэл байлаа. Тэгээ би чинь баярлал нөгөө хилэн дээр ингээл зогсон байхгүй 6 ил тархалцсан. Чинчээ өвдсөн биш үү? Гүү яа ингэж зүгээр ааш тэ тэгээ би чамд буруу өгөхгүй штэ бас жинд ч буруу өгөөд байгаа байхгүй. Тэгэл 6 ил нэмснэ гэдгээ мэдээл би чинь бүр ингээд сэтгэл санаагаар ингээд унж байгаа байхгүй. Яана би ч гэсэн өөрийгөө гадна тураад станаа халаад байна гэж бодсон чи юу те тархлаад алуулаад байсан байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол яг хүмүүсээ ер нь дэглэн барихаар ер нь ингээд юу яана гэсэн турна гэсэн асуудал биш юм байх. Байхгүй байл шүү гэж. Айгүй их олон жилийн турш турах гэж хичээж байгаа. Гэтэ мөрөөдөл маань турах болсон боловч хизээч миний мөрөөдлийг биелүүлж чадсангүй гэж. Гүчээс зорилгоо хайж болохгүй байхгүй. Тэгэхээр зорилгондоо хүрч юм бол зорилгогүй болно. Тэгээ турахшин зорилго ч шүү дээ. Тэгээ таргалаад амж яах юм. Тэгэл яг зорилготой л байхгүй. Зорилготой л амьдрахгүй юу. Тэгээд таргалтын тухай ярьсан чи өснүүд дээр чи амруу наалтаад. Гэтэ ер нь ингээ анх ингээ блэкт ингээл яг драг queen-ууд ингээл будалт хийгээл будуулаал те. Өөр өөртөөгөөч будаал эсвэл одоо надаас ч юм уу та нарыг будулдаг байлаа шүү дээ. Тэгээ одоо ингээд ер нь харьцуулт хийгээд харахад би яг хүсдэг байхгүй юу? Миний хүсдэг юм драг рейсээс хойш яагаад артистууд ингээд гоё өөрөө өөрийгөө ингээд гоё будаад зарим нь хүмүүс нь бол хүмүүсээ будуулаад ирсэн шүү дээ. Найс нөхдөөрөө ч юм уу те. Гоё муухай будахтайг болно биш. Драг гэдэг дотор нь нэг тэр хүний бас нэг өөр нэг дүр оршоод байгаа шүү дээ. Тэрийг гоё илэрхийлээд гоё сурчаасаа гэж боддог байсан. Чи одоо ингээд драгуудыг харангуут бараг бидрээс бараг гоё боддог болсон юм шиг заяа. Өөрсдийнх нь бараг хэв маяг донжин болсон. Дотор хүний одоо гоё гаднаа гоё цөглөр хилчдэг. Гол нь тэрийг одоо хүмүүсүүдэд амар гоё ад жаргалтай байгаа те. Үнэхээр гоё юм. Хаппи байгаад шүү дээ бүр ингээд. Бүр ингээд би хүртэл хараад оо ямар гоё юм бэ? Унаа. Өнөөдөр би найстайгаа нам уунаа. Амар гоё. Тэнгууд одоо хүмүүс бодохдоо одоо юу гэдэг. Артистаар л бодуулах хэрэгтэй гэж өстой тийм бол байхгүй.
Одоо би бас жирийн гинэ стресс хүмүүст хүртэл одоо ер нь хэлдэг байхгүй юу. Заавал ингэж буу, заавал тэгэж бууд гэсэн юм байхгүй. Гол нь тухайн одоо будалж яг л хувцс шиг байхгүй юу. Одоо чи ундахтай ямар хувцс хүмүүстэй. За аль биесний уулзлаар ямар хувцс хүмүүстэй, баяраар өслөөр ямар хүмүүстэй. Тэ? Яг тэрнтэй адилхан нүр будал яг л тухайн одоо цаг мөчийг дагаад ингээд өөрчлөгддөг зүйл. Тэрийг нэг юм байх гэдэг байхгүй. Тэгэхээр одоо нэг хүн болгоны дотор drag queen байдаг гэдэг шиг л аа. Тэр шиг л баг дагаад ер нь өөрийгөө илэрхийлэх гооцоо мэдрэмж бас өөр байх хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээ гудамжаар чигээр анзаардаггүй. Ингээ хүн болгоны өмссөн хувцсны өнгөний хар будалт нь яг л нөгөө нэг боор ч юм уу смоки ч юм уу нэтэр яг болохгүй гэсэн байхгүй. Тэгэхээр жоохон уйтгартай санагддаггүй. Гэхдээ уйтгартай санагдaltaгүй яадаг юм бэ? Чи одоо гадаа гарангуут л нэг саарл малгай хар хүртэгтэй. За би яг бас хар хүртэгтэй л дээ. Гэхдээ ерөнхийдөө өмсөсөн сонголт байхгүй. Одоо нормал ингээд байгаа байдал нь ягаад ингээд өвөлтэй тэг утаатай ч гэсэндээ хамаагүй ингээд цав цагаан гүртэг өмсөд тий айгуу гоё өнгөлөг тий манай баач нь тийм шүү дээ артист. Артист баач хүмүүс битээр ингээд яг ангууд яг yin yang хоёр заяа баг. Тэг хар цагаан хоёр хүн шиг заяа. Багийн бүх юм энэ цайвар минийх бүх юм хар. Япач өөрөөсөө нэг жоохон эйтэн штэ. Монгол гутал шиг үү штэ. Лүк бүрдүүлвэл амар эсрэг. Гэхдээ харин тэгэл ер нь угаасаа тэгэл найзууд чи бие биендээ байхгүй байгаа юм аа л нөхдөг үсттэй. Тэ баг. Тэгээд цогтой ингээл нөхөөл явж идэг те тэгэл. Тэ чи ер нь намайг анзаардаггүй. Одоо ингээл чи минь найз, үлэмжээ минь найз, эба минь найз. Би ногт хүмүүсээ царай харж найзалдаг шүү дээ ер нь. Юу шаа. Яна юу вэ? Би ч царайлаг хүмүүсийн нэг үсттэй. Тэр үсттэй энэ эрхэстэй санал нийлж гэнэ та нар арайчтай. Oh my god. Намайг дэмжээрэй нэг. Чи будалтгүйгээр бол хинч биш гэдэг аахгүй юу? Тийм амар дарамтлагдаг те. Дараа эбагаар бодвол ачна нэг юм хэлнэ. Оо яна тэг ятар. Сормосын жоохон далинаачаарай. Одоо ингээл бодохоор ингээл за эрхэс гэдэг хүнээр тэ ингээл мейкап заалах юмсаа тэ яг ингээд тэр одоо нэг юм арга техникүүдийг сураад авах юмсан тэ энэ хүнээс нэг юм ингээд сурчгаасаа гэсэн хүмүүс чи ихэр нээлттэй ханддаг бай. Жихэн хэцүү асуулт байдаг. Нэг байхгүй хүмүүс ингээ өнгөцгөн харангуут одоо drag queen-ийг ч юм уу king-үүдийг ч юм уу харангуут одоо би цаахад ингээ амархан юм шиг санаанд багтдаг байхгүй болчмоор юм шиг. Яг тэрнтэй адилхан мейкап дээр ингээл хүмүүс ер нь болчих юм санагддаг байхгүй. Тэгээ хүн болгоо ер нь бол холбогддог заяа. Залуу хөгшинээс эрэгтэй эмэгтэй хамаагүй холбогдно. Гэхдээ яг би бүр асуудаг байхгүй. Тэгээ яагаад мейкап артист болох гээд байгаа юм? Одоо уулзаад шүү дээ. Энэ яагаад сурах гээд байгаа юм? Шалтгаан юу юм? Эхлэх шалтгаан айгуу чухал байхгүй. Би болохоор одоо хүүхдэл ингээд би бүжигчийгээд ажиллаад амьдраад ийм салиа аваад одоо би яг тайзнаар гарахаар гоё мэдрэмж авахгүй байгаа шүү дээ. Үзэхэд бол гоё. Тэгэхэд би ингээ хүүхдлийг юм жоохон дургуй юмаа хийгээд ч юм ингээд амьдрын талаар чадах уу гэж өөрөөсөө асуугаад чадахгүй. Тэгэхээр юу хийх вэ гэгээд мейкап эхэлчихсэн байхгүй юу? Өөрхөн би жаргалтай болохын төлөө. Бусдад хэрэгцээтэй хүн байхын төлөө. Тэгэнгүүт ихэнх хүмүүсийн мейкапын шалтгаан ер нь бол ингээд шинжилгээр сайн ажиллаад мөнгө олох ч юм уу, эсвэл нэр хүндтэй болох ч юм уу ингээд мөнгөцгөн ингээд хүртэх хэвээр нэг тийм амжилтуудаас нь дурдаад байдаг. Гэхдээ угтаа тэр хүний зүрх сэтгэл мейкап хэр чухал юм? Яагаад ч энийг сурах гээд байгаа юм? Юуны төлөө юм? Тэгэхээр зүгээр худлаа байдаг. Тэгээд тэр хүмүүс нь яаж шигшигдэх вэ ингээд дундаас нь хайдаг, орхидог. Тэнгуут би нөгөө яг нэг хүмүүс турвал зааж байсан шүү дээ. Тэнгуут тэр дундаас би өөртөө ойлгосон юм амар урамгүй байсан байхгүй. Би юуны төлөө хичээгээд байгаа юм бэ? Юуны төлөө би ингээд сургууль заагаад эдсээ стресс одоо хүлээд стресстүүлээд яваад байгаа юм бэ? Тэр ер нь бол заах арга барил заах юм дургу болсон. Дээрээс нь бас би хэрвээ заах арга барил үнэхээр би ингээд заахаар болвол заах арга барил дээр илүү сайн өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй юм байна. Яг зөв. Тийм. Тэгэхээр би өөрөө эхлээ сайн хөгжөөд бас ингээд дараад нэг заамаар санагдсан үедээ зөв хүндээ те зөв цаг хугацаанд ингээд заяа да. Бас доор ингээд мөнгөний төлөө сургууль заагаад мөнгөний төлөө одоо бас ингээд төлөмөрлөдөх надаас би дуртай юмд дургу болох гэдэг байгаа байхгүй. Би ч өөрийгөө бодох сургалт гэдэг хувь хүн лөө чиглэсэн, хувь хүний хөгжлөө чиглэсэн тийм сургалт ингээд маш их ордог байсан байхгүй. Тэгж яах тундаа өөрийгөө жоохон эрүүл мэндийн асуудал жоохон алаа хийцэн. Хоолгүй яваад өдөржингөө 10 цаг ингээд яриад хүн их ярихлаар ходоодны хүчлэх ялгардыг гинэ. Оо яна. Тэгээд би бас ингээд хүнд ингээд юм зааш ингээд стресстэй жоохон санаа зовоол ингээд ядарснаас болоод буруу хоолт юм агтаалцсан. Гэсэн нэг өдөр би ажиллаж ирсэн чинь ходоод цоорсон гэдэг. Яаралтай би хүн бодож ирсэн ингээд өвдгөөд ходоодны ингээд хагалгаанд орчихсон байхгүй. Тэгээд тэр цаг үеэс хойш ер нь бол гинт өвдөд яаралтай өвчний шоконд ороод гинт өвдөлт өгөөд бүр ингээд ярьж чадахгүй дуурч чадахгүй босч чадахгүй болоод тэгээд ер нь бол хагалгаанд орж гарснаас хойш ер нь ойлгосон юм болохоор яг ажил чухалч гэсэн мөнгө чухалч гэсэн яг хүн яг өөрөө хайрлах хэрэгтэй.
Өөрийгөө хайрлах гэдэг нь өөртөө гамттай авч өгвөл өөртөө үнэтэй брендинг юм авч өгвөл гой будаг аваад ингэж явах биш аахгүй. Өөртөө бас цаг зав гаргах хэрэгтэй байна. Өөрийгөө гой хайрлаад стресстүүлэхгүй болвол намайг стресстүүлэх, муулах одоо тий нервтүүлэх хүмүүс маш их байгаа. Гэж бодоод ер нь сугаалтыг болсон байдаг шүү ёо. Бурхан минь. Гэхдээ тэгээд надад бас нэг тиймэрхүү нэг өөрийгөө хайрлах тухай бас айгуу тийм юунууд болдог байхгүй. Би ч ингээл өглөө босоод ингээл одоо юу гэдэг турмерка угаал ингээл илэгний одоо нөгөө илэг цэвэршүүлэх юм одоо нөгөө лив 52 маяг ч гэдэг юм те тиймэрхүү юмнууд угаал тэгэл араас нь одоо юу гэдэг нөгөө буурны бэлтмэл гээл ингээл би зүгээр л ингээл нөгөө яг ингээл өдөр тутамд хийдэг ямаа хийгээл те тэгэл ингээл хүмүүстэй ингээл яриад ингээл байж байгаа л ингээл сармис дараад ч юм уу те байцаа дараад ч юм уу би ч нөгөө байцаа амар идэх хоббитой өөрөө тэргээ бүгд нь гараараа хийдэг болохоор тэгэл ингээл тэр тухайгаа ингээл хүмүүстэй ингээл ярьж мараал ингээхээр нөгөө хүмүүс одоо юу гэдгийг чи мод өхөхгүй би сая тэгээ бодчихлаа. Чи 100 наслах байгаа гэдэг шиг. Мод өхөхгүй гэдэг нэг тийм юм надад ирдэг байхгүй юу. Тэгээд би тэрэнд амар доргоо ягаад ч юм уу хөөхгэй гэдэг юм дээр өөхөө өрөөл хийн ч гэсэн цаг хугацааны ирэхээр л өөхөө штэ. Гэхдээ яг хуу байгаа амьдралдаа өөрийнх нь зөв гэж утсан зүйлээ ингээд хийх нь айгуу чухал. Тэ хүн яг өөрийнхоороо ингээд нэг юм сайхан тэгэл дээрээс нь тэрнгээрээ одоо өгдөг өөрийнхөө зөв гэж бодож байгаа зүйлийг хийн ч гэсэн тэ бусдад хэлхийг л хүснэ штэ. Ярихыг л хүснэ. Тийм шүү дээ. Тэгээ тийм учраас тэрийг бол би одоо ерөөсөө бүр ингээд айгүй гоё ингээд өөрөө ч юм уу те ингээд айгүй барахдаг байхгүй юу ягаад ч юм. Би ямар гоё юм хийж байна. Би яг өөрөө ингээд байцаагаа хэрчээд те нэг ингээд эсэглэн дараад өөрөө идэж штэ те өвөлжөнгөө идэх сармис. Үгүй үжээ би ковид үеэр ковид тусаагүй штэ. Бид нар ингээ баргаж ажиллахаа өөрөө ингээ тойроод ингээ байж байгаа би ганцаараа ковид тусаагүй. Би яа тэгэхээр үнэхээр дархлага амар сайн дэмжсэн. Тэгээ надтай ингээ суугаад ажилласан өдөрч 2 өдөр ажилласан ингээд 3 хүн те гуруулаа ингээ тэр чигээр ковид тусаа яж хахад би ганцаараа ингээ босоогороо юу ч болоогүй ингээ те танагтай сууж ямар ч юу аахгүй шинжилгээ өгөхөд ч гараагүй гэх мэтчлэнгийн нөгөө одоо юу гэдэг миний нөгөө өөрийнхөө сэтгэл дотроо ч юм уу те зөв гэж ботсон юм маань ингээд намааг ингээд нөгөө буцаагаад нөгөө одоо үтгэн хамгаалсан тийм юм авсандаа амар баяртай. Боос тех ястай. Гэтэ нүүр бодолтны хүртэл одоо юм байдаг байхгүй. Одоо чи ингээл эрүүл амьдрах нь тий заавал 100 наслах таач биш. Зүг гэж бодог зүйл хийж байгаа. Тэрнтэй адилхан нүүр бодолт арьс арчилгаа тий өөрийг харагдах үзэгдэх байдалд анхаарна гэдэг бол бас л хувь хүний сонголт. Энийг бол тулгаад заавал чи нүрээ бууд чи заавал эмэгтэй бол чи заавал эрэгтэй бол ингэдэг гэсэн юм байхгүй нь бол хувь хүний сонголт. А гэтээгээд нөгөө хүн хүний бас нөгөө зорилго нь өөрөөр буддаг байхгүй. Одоо юуны л хүн таалагдах гэж будаж байна. Бусдыг хүндэлж будаж байна те. Эсвэл нийгэмд гоё тийм илүү эерэг илүү гоё тийм гэгээлэг гоё байхыг гоё байдлыг түгээхийн төлөө ч юм уу. Гэх мэтчлэн будалтыг бол хүмүүс янз янзаар хүлээж авдаг. Тэгээ тэрийгээ дагаад юу хүмүүсийн те будалтанд хандах байдал, гоо сайханд хандах байдал, урлагт хандах байдал өөр. Амьдралын түвшин, сэтгхүй одоо өөр юу байдаг. Гэхдээ одоо тэгээд ингээд бодохоор одоо нэг 10 жилийн дараагаар ч юм уу те 10 жилийн дараагаар Монголын одоо энэ мейкап урлаг те ямар болцсон бол болох бол ийм төсөөлөл зураглал ер нь байдаггүй. Илүү их зарцуулдаг болно гэж би боддог. Мейкапыг илүү хүмүүс ойлгодог. Одоо ингэдэг байхгүй зүгээр мөнгөтэй боломжтой хүмүүс л нүрээ будуулдаг гэж бодоод байгаа шүү дээ. Яг үу тэр үнэлтэй. Гэлээгээд хажуугаар нь ийм хүмүүс байдаг хгүй. Энийг хүмүүс мэддэггүй. Одоо яг л бид нартай адилхан те ингээл цалинждаг. Одоо ингээд сар тогтмол цалин авдаг. Дундаж амьдралтай хүмүүс маань тэр одоо зүйлийг өөрт нь хэрэгцээтэй. Энэ зүйл миний амьдралын салшгууны хэсэг гэж боддог учраас одоо хоримтлуулаад түнхэр зарцуулахын тулд ингэж маш гоё тийм сэтгэл гаргадаг байхгүй юу. Тэр гаргаж байгаа сэтгэл 10 жилийн дараа бүр шал өөр болцсон байна. Бараг эрэгтэйчүүд нүрээ хүртэл буудаад нарнаас хамгаалаад ч юм уу явдаг болцсон байхыг үгүйсэхгүй. Одоо монголч эрэгтэй нүур буудна гэхлээр бараг пупа өстө нэрэ ижил хүстэй юм уу гомо юм уу өстө яс юм уу гэдэг байгаа. Бусдаар л одоо тэр соёл чинь одоо Азийн бусад одоо том улсуудаар айл үшээ бараг хэдэн жилийн өмнөөс ахгуулаад яаж л нарны тусаа төрхөөс орцсон байгаагаас эхэлж байгаа. А гэлээгээд одоо би энийг үзэж бодож сууж байгаа стрит эрэгтэй хүнийг нүрээ будаа маск тавиа гэдэг юм биш. Энэ бол өөрөө чинь сонголтоо.
А гэтээ хүмүүсийн хандлага бол ингэж өөрчлөгдөнө. Угаасаа өөрчлөгдөнө. Мод монголоор дуусна гэдэг шиг тэгэл. Түр рекламны пауз. Өнөөдрийн дугаарыг ивент тгсэн залуус эрүүл мэндийн төв төрийн бас байгууллагатай маш их баярлалаа. Та бүхэн залуус эрүүл мэндийн төв төрийн бас байгууллагатай холбоотой мэдээллийг доогуур хаягнуудаас хүлээн авна уу? Ер нь өөрийгөө эрүүл байна гэдгээр чеклэх, урдчлан сэргийлэх мэдээллийг авах нь айгүй чухал гэж би боддог. Үүний төлөө ч гэсэндээ маш олон жилийн турш би ажиллаж байгаа. Вау. Тэгээд энэ бол бидний одоо нөгөө юу гэдгийг Монгол хүн болгон эрүүл байгаасаа тий ялгуурлан гадуур хутгаанд оромжлохгүйгээр эрүүл мэндийн үйлчилгээг авдаг байгаасаа гэж би маш их хүсдэг. Үүний нэг хүслийн маань нэг оргил зүг бол залуус эрүүл мэндийн төв төрийн бас байгууллага байдагт дандаа их баярлж авдаг. Бас зөндөө олон гоё ингээд үйл ажиллагаа зохион байгуулдагт нь маш их баярлалдаг. Тэр болгон дээр драг queen-тэй, тэр болгон дээр би ажилтдаг, би мөнгөтэй олдог болгон дээр залуус эрүүл мэндийн төвдөө маш их баярлалаа. Цаашдаа зөндөө олон үйл ажиллагаа зохион байгуулаарай гэж хэлмээр байна. Чи надаас нэг баах юм асууна гэдсэн үгүй юу? Болсон. Тэгсэн чинь бодож хүндлээ шүү. Үгүй яа, би чи айгу жоохоо охин. Өнөөдөр л ингээл нэг багш шиг царайтад гараад ирлээ. Ардын багштэй. Нэрэ багш гэснээс тийм драг багш гэж байд юм уу? Байгаа штэ. Одоо мейкапын багш шиг үү? Тий. Одоо чи ингэж хөдөл ингэ тэг гэлөө. Тий, ингэн гэдэг. Ялангуяа нөгөө тухайн хүнийхээ юу гэдгийг нөгөө сонголтын дээр нь илүү их ажиллах. Одоо чи драг болох хүмүүсээс ер нь яг юу шаарддаг? Одоо би мейкап артист хүмүүсээс юм хүсдэг гэсэн шиг. Хүсэл эрмэлзэл хамгийн чухал шүү дээ. Бас яг тий. Өөрөө яг ямар дүрийг тэр тайзан дээрээ тэр тухайн моменттой үзүүлмээр байгаа юм. Тий. Өөрт нь яг ямар материал бэлэн байгаа юм. Тий. Алийг нь илүү их сайжруулах юм. Ерөөсөө л ингээл нэг юм өөлөх ажлууд аягүй хийгддэг байхгүй юу. Тий. Одоо ингүүл зүгээр байна, тимийн байвал зүгээр байна гэх мэтчлэн гэх ажил. Стрейт хүн орж ирснэ. Би ингээд танай одоо энэ баарнд ч юм уу тий драг үзүүлмээр байна. Яхаа тий үзүүлмээр байна гэд бас болчдөг асуудал. Тэгвэл драг болмоор байна ч юм уу. Болмоор байна гэж уугаад бүр ингээд болмоор байна гэж байгаа айгүй хүмүүс байдаг. Тайзнаас буугаад ирэхээр би өстө нэр ингэмээр байна, тэгмээр байна, өстө тэгмээр байна. За тэг давай маргааш хүрээд байхгүй. Хээж байхгүй. Үнэхээр яг тийм байдаг. Тэгээ тийм учраас нөгөө хүний яг нөгөө жинхнээсээ хүсэж байна. Айлсгол тухайн сэтгэл хөдлөлөөсөө тий. Би эдрийг давчих юм байна гэж боддог ч юм уу тий. Яг тэр нөгөө юунаас л гарч аяа. Драг байх хэрэг зардалтай бай. Одоо би артистын зардлаас ярьсан шүү дээ ингээл. Драг байх чинь ингээл зүгээр ингээд сухад хүртэл зардал гараад байдаг шүү дээ. Аюулсахад хүртэл шүү. Тий ингээл ерөөсөө ус гээл те ус ноос байна те тэгэл дээрээс нь ингээл плажч те плажны ард дур юу орох юм уу өмсөм те ингээл ерөөсөө яг л нөгөө болтроныг угсраад гэдэг шиг л те чинь хитэн талаас нь айгүйх угсрах асуудал гарна. За тэгэл дээрээс нөгөө ганцаараа ингээд суужгаад бүх юма болгочихно гэсэн үг ерөөсөө биш те ойролцоогоор энэ чинь ингээд нэг шоуны ард л ихэд 10 хүн ажиллаж яадаг те ингээл бүх юмн дээр ингээл амар их нөгөө хүч хөдөлмөр айгүйх нөгөө шаардж яадаг ийм учраас ер нь тэрийг бол хэрвээ ингээд тэр болгоныг ингээд мөнгөөр үнэлэх юм бол маш их одоо мөнгөнд дүн гарах байх гэж бодлоо. Угаасаа гардаг үстэй. Угаасаа гардаг. Тэгээ үнэхээр тэрэндээ ингээд зарцуулдаг. Үнэхээр ялтчгүй те зүгээр ингээд нэг гэрээсээ ирээл за гарыг гэл ингээ гарчдаг асуудал ерөөсөө биш тий энэ тайсан дээр хэлэх үгээ хүртэл бэлдэн тий тэгэл юу өмсөх үү ямар гэрэл байх уу гэл ингээл бүх юм ингээд ээлж дараалтай байдаг харин гол юм нь юу гэхээр бид нар одоо бас нөгөө нэг тэрийг аягүй сайн үнэлж чаддаг байх хэрэгтэй. Тэгэхээр хөгжилтэй асуулт асууя. Одоо ингээ драг болоод чи тайснаар гарахад юу чамайг одоо илүү ихтэй болгодог вэ? Би сонголт өгөн заяа. Их хэцүү сонголт заяа. За энэ ханаа сонгоц зүг шүү нэр гэсэн. За нүүр будал чамайг өөртөө ихтэй болгодог уу? Үс илүү ихтэй болгодог уу? За үс нүүр будалд нэр л ярьч. Нүүр будалд намайг илүү ихтэй болгодог. Яад ч юм. Тэрний одоо юу гэдгийг миний нүд тий нүд орол сүүдэр тий хөмсгний байрлал хөмсг нарийн байх уу одоо юу гэдгийг нөгөө арай өргөн байх уу тий энэ бүх юм нөгөө хэлэмж чи өөрийг ингээд их гоё харуулдаг тий нүүр бодолтыг тэгвэл 3 үгээр илэрхийлвэл
Одоо чам зүгээр төрж байгаа юмараа л. Өгөө надад ингэж хэлж байгаа л өөртөө итгэлтэй, тэ өөртөө итгэлтэй, найдвартай, тэ тэгээ дээрэс нь аз жаргал. Одоо ч нэх гоё ингэж нөөрэ бодуулчаал инээхэд хүртэл гоё харагддаг шүү дээ. Тийм шүү дээ. Тэ ингээд нэх гоё ингээд инээгээл ингээд нэх гоё ингээд нэг сайхан инээгээл ингээд урдаа сарангууд хүмүүс ингээд ямар хөөрхөө. Чиг нөөрөө арай том ангааж инээдэгтэй. Тэ. Арай гоё мөргөө бүр амар задгаа. Албаар тэгдэж шүү дээ. Тамхины өрөө ингээд тамхины өрөөний зогсоол ингээд харам төө бүр ярцаагаал инээж. Уу яад ч юм ингээд би ч нөгөө нэг ингээд мейкапа хийлгэчихээр өөртөө илүү нөгөө ихтгэлтэй болдог. Үнэхээр. Чи бодож үзсэн үү? Одоо би хэрвээ эмэгтэй хүн байсан бол яаж бодох байсан болоо гэд. Хэзээж бодож байгаагүй. Бодож байгаагүй. Би эмэгтэй хүн байсан бол гэдэг бодол байхгүй. Би бодож үзсэн. Яаж? Эсвэл эмэгтэй байсан бол үнэхээр ганган хүүхэн байгаа зэ бүр. Энэ бараг сайн ахтай байх та гэж бүр бод. Өөртөө тэгэж их анхаардаг. Тэгээ би ер нь бол яагаад тэгэж боддог вэ гэхээр одоо эмэгтэй хүмүүсийг яг л тийм нэг өөртөө ихтэй гой харагдаасаа гой гал цогтой яваасаа гэж боддог. Залуусыг болохоор бас л яг адилхан харагдах байдлаараа илүү гой цэвэрхэн. Тэгээ цэвэрхэн гэхэлэр заавал нүүр мөрөө бод гэсэн юм биш шүү дээ. Бас өөрийнхөө зөвл арсныхаа эрүүл байдлыг хангаад нүрээ угаагаад чигшүүлээд бас ингээ арсандаа анхаардаг байгаасай. Нар цалхаас хамгаалдаг байгаасай. Одоо энэ асуудал дээр айгүй хэцүү. Монгол ирчүүлгэн гут нөгөө нэг одоо ийм байх хэрэгтэй, тийм байх хэрэгтэй гэл бодлоо. Манайхан уламжлалт сэтгэхүй байгаа шүү дээ. Ойлголт айгүй төвд тэрийг өөрчлөх айгүй хэцүү. Тэнгууд нөгөө нэг хэр бохор гар цэвэр мөнгө болдог гэдэг. Тэгээ би бас тэр үгийг боддог байхгүй юу. Одоо миний гар ингэ цэвэрхэн байгаад байдаг. Хомсомсаа хийлээ айгүй цэвэрхэн байгаад байдаг. Айгүй бохор мөнгө болт юм байна даа гэж эсрэгээр нь. Гэх юм ажиллаа. Үгүй тэгэл тэр чинь бас ер нь бас хэцүү шүү дээ. Тэгээ нэг юм хэвшмэл ойлголт одоо юу гэдгийг жинхэнэ ирэх хүн гэж хинбэ гэл тэгэнгүүт жинхэнэ ирэх хүн гэж хинбэ гэл тэгэнгүүт хинч хариулж чаддгүй. Тэ. Тэгээд яг өнөөдөр хариулсан байдаг шүү дээ. Мөнгөтэй, төгрөгтэй, өөрийгөө авч явах боломжтой, доор хаяж 2-3 хилтэй мэлтэй гэдэг бага хүүхэн мэдсэн байдаг шүү дээ. Ирэх хүн ийм л байх ёстой гэсэн. Мангар шуналтай. Наа чи хэдэн хүн бэ гэдэг шүү. Нэг дор 10-20 хүн яваад байгаа юм шиг те. Гэтэ тэр чинь бас нэг жоох юм өрөөсгөл те. Буруу шүү дээ. Эд материал дээр суурилсан стандарт гэж хэлэх юм уу? Тэ бараг л тэгэл. Эд материал дээр суурилсан. Өлөөнгүүд ер нь бол хүн ямар байх юм байх гүнгүүд хүн үнээл доторх нь хүсэж байгаа зүйл нь өөр болохоор яг л эрэгтэн юм байх хэвээр эмэгтэн тийм байх хэвээр гэдэг ойлголт хэцүү байхгүй юу? Тэ? Одоо эрэгтэн хүн гэдэг чинь одоо драконигээ сууж хэлээ. Тэш тэ. Буруу биш шүү дээ. Бид яг хин бэ? Бид яг хаашаа зарна вэ? Тэгээ ерөнхийдөө бол одоо юу гэх бид нарын бас нөгөө бодож байгаа зүйл маань айгуу тийм зөв тийшээ ингээд чиглээд тэгээд зөв хүмүүстэй ингээд хүрээсэй гэж байгүйх боддог байхгүй. Тэгэл ер нь зөв хүмүүстэй хүрнэ гэдэг чинь бол юу гэхээр ямар нэг зүйл ингээд цаашаа ингээд айгуу цэгцтэй явахын одоо нөлөө гэж би үздэг. Тэгээд таны одоо өөрөө чинь хийж байгаа ажил одоо тий эцсийн мөчөд ер нь хаа хүрээсэй гэж боддог вэ? Бүх хүмүүс л ер нь бол энэ хүү одоо мейкапыг, нүүр бодолтыг, гоо сайхныг амьдралынхаа нэг хэсэг л болгоосоо гэж хүсдэг. Гэтэ ер нь бол одоо манай нэг найз хэлж ирсэн юм л да. Батны мэлж ирсэн. Зөвхөн одоо сүүлийн судалгаагаар одоо хүний яг одоо нэн тэргүүний одоо хэрэгцээний одоо тийм эрэм дараал нь өөрчлөгдсөн гэлөө. Одоо хүмүүс босоолон хоол унд ч юм уу ингэж иддэг ус уудаг байсан бол одоо хүмүүс ихэнх нүрээ өглөө босоо шууд нүрээ уудаг ч юм арьсаарч эхэлдэг ч юм уу. Гэх мэтчлэн болоод эхэлсэн. Тэгэхээр энэ юуг харуулж байна гэхээр хүмүүсийн одоо нэг юм гоосхийн нүүр будалт тэр нь бол хүмүүсийн амьдралд айгүй хэрэгцээтэй болоод эхэлсэн угаасаа. Ирээдүйд ямар болоосоо гэж хүсэж байна гэхээр ирээдүйд ямар нэгэн бидний одоо энэ гараар уралдаг одоо хүнд өгдөг мэдрэмжийг ямар нэгэн машин бити өгдөг болоосоо л би хүсэж байна. Ялангуяа химэл оюухан яг нүүр будалтан дээр бити хөгжөөс гэж бодож байна. Тэгээ энэ би ажиллаа амар гоё бахархдаг байхгүй юу? Хүмүүс харахад ингээл амархан ингээ зогсож байгаа л мөнгө олчлоо гэдэг мөрчлөө тэр зурж байгаа зураас өнгөний сонголт уусалт тэр одоо хөдөлгөөн тэр болгоныг ингээ эзэмшихийн тулд мэрэгшихийн тулд мэрэгжил болгохын тулд маш их хөдөлмөр гаргаж байгаа. Тэрийг битүү өнгөдүүлээд бас нэг юм химэл оюухан машинаар битээс олчоосоо л гэж ирээдүйд хүсэж байна да.
Үгүй би бас тэгж боддгийн. Яагаад тэгэхээр би мэрэгжлийн хүмүүст даатгаж орхих аюул дуртай. Ер нь бол тийм. Би одоо бас хэлчихье зөө одоо эрэгтэй хүн болгон одоо ингээл технологи одоо ашиглаж сураал өстой машин бариад ч юм уу ямар нэг юм хадаад ч юм уу ивдэл барилга бариад шаардлага байхгүй. Тэрнтэй адилхан эмэгтэй хүн болгон бас яг мейкап хийгээл гоосханд анхаардаг байхаар байхгүй. Одоо яг эмэгтэйлэг мөртлөө эрэгтэйлэг хүн байна, эрэгтэйлэг мөртлөө эмэгтэйлэг хүмүүс байдаг. Тэнгууд хүн яг хүүсэнд баригдаж би бас нэг нүүби нэг юм юун дээр биш ЮНЕСКО-гоос нэг юм гендерийн эрхтгч байдлын юун дээр ихтгэл тавьж байсан байхгүй юу. Тэгсэн чинь нөгөө нэг тэр мэрэгжил сонголт ба гендер гингууд би ойлгосон байхгүй. Дандаа нэг юм гендерсээ ингээ хазаа зөөр мэрэгчлээ хүмүүс бидний боломжтой сэтгэхүүгээр одоо чинь эмэгтэй хүн бол бага ангийн багш болно. Эрэгтэй хүн бол зэрэг цагтаа болно гэсэн чинь эсэргээрээ бага ангийн багш нь эрэгтэй хүн, цэрхэн генерал хүн гэсэн чинь одоо дараа хүн гэсэн чинь эмэгтэй хүн байж байгаа байхгүй. Тэнгуү тэн дээр би одоо хүмүүсээс хэлсэн байхгүй. Ямар нэгэн та одоо нийгэмд хэрэгцээтэй байгаад өөрийнхөө чаддаг бүтээгдэхүүн зүйлээр бусдад туслаад үйлчлэрлээд одоо ингээ те нийгмийн нэг хэсэг болоход хүүс огт хамаа байхгүй. Одоо мейкап ч байх, драгинг байх ч юм уу ямар нэгэн байдал бид одоо хүүс огт хамаа байхгүй. Одоо нэг өнгөнд хүүс гэж байхгүй гэдэг нэг үг байд. Тэр өстой гой өнгө үг байхгүй. Би өстой амар дуртай үг штэ. Одоо жишээ нь амар гой тод товцсон хүмүүсийг л андаа эмгтэж хөдлөө өмсөх хөстэй. Эрэгтэй хүмүүс даа тар бараа өмсөх хөстэй гэх мэтчлэн. Тэгээс урлаг бас байна штэ. Урлагийг үзэж ойлгоход заавал эмгтэн байх аль байх. Тийм штэ. Тийм. Урлагаас тэр гой сайхан таашаал мэдрэмж өөр бас нэг оршихгүйг бас илэрхэд хүүсээс огт хамаа байхгүй. Магадгүй энэ хүү подкастыг үзэж байгаа таны бас хүүсч бас хамаа байхгүй. Хэн байх нь хамаалгаа гэдэг шиг. Хүн байх нь чухал шүү. Тийм шүү. Хүн байх нь чухал. Тийм учраас бүх хүмүүс хүн байх үнцэн өөрийнхаараа орших тэр гайхалтай зүрх сэтгэлтэйгээр бие биенийгээ хайрлан амьдрахаасаа гэж үнэхээр хүсэж байна. Тэгээд өнөөдөр ингээд надтай ингээд ярилцаад ингээд сууж агаад үнэхээр баярлалаа. Суусанд маш их баярлалаа. Одоо ингээд хоёулаа ингээд нэвтрүүлгээ үгээр өндөрлөе гэж бодож байна. Би болохоор арай өндөрлмөөргүй байна. Одоо л ярианы дунд нь орж шүү. Яна. Тэгэхээр юу вэ? Production team байна уу? Энэ хүнийг дахиж өөрөх уу яах вэ? Гэтэ ер нь ингээд халуун дотн юм яриа өрнүүлээд ингээд суусантай миний бие үнэхээр их сэтгэл хангалуун байна. Хоёлоо ер нь дандаа л ингээд нөгөө ажлаараа уулзаал ингээл мейкап ингээл юу яах вэ би өнөөдөр өстой тийм баймаар байна ингэмээр надад нэг энэ дээр ингээд өрөөчгээл ингээл ярьжсэн тийм гэтэл яг ингээд цагаа тулаад ингээд яасан чинь би биенийхээ нөгөө дотор ямар хүн байдгүй ямар хүсэл эрмэлзэлтэй ямар зүйлийг туулж байгаа вэ цаашдаа юу нь яг яах ёстой вэ гэдэг ингээд хоорондоо ярилцсандаа амар их нөгөө юм сэтгэл их догдолж байна. Сэтгэл хангалуун байна. Миний хувьд ч гэсэн. Миний хэмэл мөө мөртөл догдолж байна. Би бас энэ подкаст талбарт бас нэг хүмүүсийн буруу ойлголт энэ бас яа. Одоо ингээд мейкап хийдэг гэхлээр одоо би өөр дөр ингээд яг эмхтэн шиг бодолт тэгэл хүмүүст ингээд харуулдаг штэ. Намайг одоо транс гэж одоо бодоод байна. Транс болох гээд байгаа юм уу гэд энэ би хаа одоо яаж транс болох вэ? Стандарт нийцэхгүй хаа. Дээрээс нь би бас транс биш ээ. Хоёрдугаар гэх юм бол одоо ингээд би одоо подкаст ч юм уу ингээд лайв дээр амар гоё нээлттэй хүн шиг байдаг. Тэгсэн ингээд амьдрал дээр би бас нэг өөр хүн. Энэ камерны өмнө ч юм уу бас нэг өөр хүн байдаг. Гэхдээ би одоо яг өөр байгаа шүү зөө. Хүмүүс нэг юм жоохон дугуй байдаг шүү дээ би ер нь. Одоо ингээл олон нийтийн хүрээлд ороод ч юм уу гадаа удамжин ч юм уу одоо элдэн зам баар савч байх ч юм уу би айгуу татгшоогоо ч юм чимээгүй болчтой. Тэнгуут битгий намайг ууралцсан бохож бодоод үлэмжээ битээр ер нь бол байгаа царай тэр шүү. Үлэмжээ санаж бодно авцсан те. Ер нь угаасаа байгаа л юм да. Байгаа тийм шүү. Битээ ууралцсан юм уу гэдэг. Байгаа л юм да. Эсвэл би өссөн байгаа гэдэг. Oh my god. Ясаа одоо яг одоо амар өсөж чинь тэгээд гайгүй 2-3 хоол идчих байх гэж бодож байна. За сайхан харилцлаа. Өстой сайхан харилцсан. Би бас хамаагүй тэрвэрлдэж болохгүй байна. Миний мейкап орж. Ингээд өнөөдрийн дугаартаа хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Makeup artist Эрхэс бидэнтэй хамт байлаа. Баярлалаа, баяртай. Би нөгөө танилцах Grindr-ийн нөгөө нэг юм линкийн доор нь тавьж болох уу? Эрхэс бэбэ 1 гэсэн.